эмчүүд нэрээ төрдөг бол амар хоггүй. Сокнд орчлоо шүү дээ. Амгалангийн том уд ганц хазар нэмэл байгаа л. Өөр юм ирэхгүй бодож эхэлдэг. Одоо яах вэ? Хайчдаг хүүд. Та гарэ илчилж эсвэл уучилж амьдсан уу? Ха. Чад бүтгч юу гэдэг? Чи тротыг харж байна. Харж байна. Дүүгийнхээ төлөө чадах бүхний хийх хэрэгтэй. Шинэ оны минь төргий. Үзэгсэлэнд 12 сар уран сайхны кино 12 дугаар сарын 12-ноос бүх кино театруудаар.